Манай хот урд өмнө байгаагүй түгжрэлийн асуудалтай нүүр тулж байна. Хурдтай нэмэгдэж байгаа хүн ам тасралтгүй өсөж буй автомашины тоо, хуучирч муудсан үр ашиг муутай нийтийн тээврийн систем зэрэг нь хот доторх хөдөлгөөнийг өдөр бүр сааруулсаар. Бид үнэхээр өөрчлөгдөх болов. Бидэнд шийдэл байгаа юу? Өөрчлөгдөхгүй бол юу болох вэ? Шийдэл байгаа бол тэр нь юу вэ? Юуны түрүүнд Улаанбаатар хотыг ачаалалтай, стресстэй болгож буй үндсэн шалтгаануудыг авч үзье. Нэгдүгээрт хүн амын өсөлт. Одоогийн байдлаар Улаанбаатар хотод сая 768 151 хүн амьдарч байна. Дэлгэцэнд харагдаж буй хүснэгтээс харуул өнөөдрөөс 10 жилийн дараа Улаанбаатар хотын хүн амын тоо 2 саяд хүрэх болно. Бид 2 саяулаа энэ хотод түгжирсээр байх уу? Хоёрдугаарт автомашины өсөлт. Хүн амын өсөлттэй зэрэгцэн автомашины тоо хурдтай нэмэгдэж 2021 онд 662,644 байсан бол энэ тоо нь 2024 онд 785 мянгад хүрчээ. Хязгаарлалт тогтоосон ч үр дүн хангалтгүй байгаа бөгөөд 2030 он гэхэд бүртгэлтэй автомашины тоо 1 саяас илүү гарах тооцоолол байна. Одоогийн байдлаар Улаанбаатар хотын автомашины тоо хүн амын 45% хүрээд байгаа бөгөөд ирэх 5 жилийн дотор уг тоо 50% давах төлөвтэй байна. Хүснэгтээс харуул Аз тивийн томоохон хотуудын хувьд автомашины бүртгэлийн тоо хүн амынхаа 33%-аас дээшгүй байгаа нь Улаанбаатар хотын автомашины тоо хэд их байгааг үзүүлж байна. Үүний улмаас дундаж хурд 7-оос 13 км цаг болж буурсан нь 2040 он гэхэд 5 км цагт хүрэх эрсдэлтэй. 3 дугаарт нийтийн тээврийн хүрэлцээ. Манай улс нийтийн тээврийн хувьд автобус үйлчилгээг голчилдог, харин Сөүл хот нь метро болон автобус уялдсан системтэй. Токио хот метро голчилсан бол Сингапур улс метро ба тарамба төвтэй нийтийн тээврийн системтэй. Манай хотын хувьд нийтийн тээврийн автобус дүүрсэн, эсвэл зам хийдэг түгжирсэн үед алхах эсвэл хувийн машинаар мөн улирлын чанартай скутерээр зорчих боломжтой. Иргэдийн зам дээр өнгөрүүлдэг хугацаа өдөрт 1 цаг 35 минут бол жилээр тооцвол 577.5 цаг байна. Ийм их цагийг зам дээр өнгөрүүлдэг гэхээр харамсалтай биш гэж юу? Тиймээс одоо л энэ асуудлын шийдлийг эрэлхийлэх цаг болжээ. Дэлхийн томоохон хотуудын түгжрэлийн түгээмэл шийдэл нь метро байсан. Иймээс энэхүү видеогоор дамжуулан Улаанбаатар хотын метрогийн өнөөгийн төлөв, иргэд ба улсын эдийн засагт ашиг тус метроны талаарх таны бүхий л асуултанд хариулах болно. Метротой болох цаг хугацаа яагаад одоо гэдэгтээ нэг нэгээр нь танилцацгаая. Юун түрүүнд манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний нэг хүнд ногдох хэмжээ 6958.8 Америк доллар байна. Харин Азийн олон хотуудын дотоодын нийт бүтээгдэхүүн нь одоогийн Монгол улсаас ч доогуур үед түгжрэлийн асуудлаа метроны систем нэвтрүүлснээр шийдсэн байдаг. Үүнд Ханай, Сөүл, Бангкок, Пусан, Манила зэрэг хотуудыг дурдж болно. Графикаас харахад хүн амын тоо болон нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээгээр авч үзвэл Улаанбаатар хот метро байгуулсан хотуудын эхний бүлэгт багтаж байгаа нь бид цаг үеэ олсон зөв шийдвэр гаргаж буйг харуулж байна. Гэсэн хэдий ч сүүлийн жилүүдэд автомашины тоо хурдтай нэмэгдэж байгааг харгалзан үзвэл бодит байдал дээр оройтсон ч байж болох юм. Түүнчлэн олон улсын валютын сангийн таамаглалаар Монгол улс 2021-ээс 2030 онд тогтвортой эдийн засгийн өсөлт үзүүлэх төлөвтэй байгаа нь метро зэрэг томоохон дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлэхэд таатай нөхцөл бүрдүүлж байна. Бас нэг метротой болох шалтгаан нь түүхийн эдийн гүн тасралтгүй өсөж байгаа явдал юм. Дараах хүснэгт нь барилгын гол нэрийн материалуудын үнийн өөрчлөлтийг харуулж байна. Үнэн хэрэгтээ Улаанбаатар метро төслийн техник эдийн засгийн үндэслэлийг 2011 онд бүгд найрамдах Солонгос улсын Сусан инженеринг компани боловсруулсан бөгөөд 2013 онд Японы олон улсын хамтын ажиллагааны агентлагийн дэмжлэгтэйгээр нэмэлт судалгаа шинжилгээг хэрэгжүүлсэн юм. Монголд 1 м квадрат талбай барих зардал 67%-аар нэмэгдэж, барилгын гол нэрийн материалын үн 37-оос 127% хүртэл өссөн байна. Энэ мэт өөрчлөлтүүд нь зөвхөн томоохон дэд бүтцийн төслүүдэд бус бидний өдөр тутмын амьдралд ч шууд нөлөөлж байгааг бид мэднэ. Иймээс эхлэх цорын ганц зөв цаг бол яг одоо. Тэгвэл метро бидний ямар ямар асуудлыг шийдэх вэ? Метрогоор шийдвэрлэх боломжууд. Нэгдүгээрт метро нь найдвартай, тасралтгүй үйлчилгээ үзүүлнэ. Метро нь өглөөний 6 цагаас оройн 23 цаг хүртэл сааталгүй тогтмол үйлчилнэ. Хоёрдугаарт метро нь тогтвортой хөгжлийн үндэс. Метро нь нэгдсэн үндэсний байгууллагын SDG 11 зорилтын дагуу нүүрс зүрхч бага ялгаруулдаг нийтийн тээврийн шийдэл юм. Мөн өртөөний орчимд ойролцоогоор 700-аас 800 метрийн радиуст тээвэр болон хот байгуулалтыг уялдуулсан нийтийн тээвэр суурилсан хөгжүүлэлт хэрэгжүүлэх боломжтой бөгөөд энэ хөгжүүлэлт нь иргэдийн цаг хугацаа, зардал, эрчим хүчний алдагдлыг бууруулж, байгаль дээлтэй эдийн засгийн хувьд тогтвортой хотын бүтцийг бий болгоход чухал ач холбогдолтой юм. Гуравдугаарт метро нь иргэдэд бүхий л үйлчилгээг ойртуулна. Улаанбаатарын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тусгагдсан 20 минутын хотыг хэрэгжүүлэхийн тулд метро нэвтрүүлэх нь зайлшгүй шаардлагатай. Ийхүү ерөнхий хөгжлийн төлөвлөгөөтэй хослолон хэрэгжүүлснээр иргэд гэрээсээ ажил сургууль, эмнэлэг үйлчилгээ, амралтанд 20 минутын дотор хүрэх боломжтой болно. Тэгвэл бид яг одоо эхэлж чадах уу? Тэгэлгүй яах вэ? Төслийн ажил аль хэдийн эхэлсэн. 2024 онд нийслэлийн засаг даргын тамгын газар нэгдсэн төслийн удирдлагын газар нь Улаанбаатар метро төслийн 1G-г байгуулсан. Нэгдсэн төслийн удирдлагын газраас төслийн менежментийн мэргэжлийн зөвлөх үйлчилгээ үзүүлэх байгууллагаар бүгд найрамдах Солонгос улсын Дова инженерингээр удирдуулсан хамтарсан түншлэлийн комисс болох зөвлөх багийг шалгаруулсан. Үүнд Сусан инженеринг, Корайл, KNR байгууллагууд багтаж байна. Мөн энэхүү төслийн стратегийн зөвлөхөөр Их Британий тээврийн яамны харьяа Cross Rail International байгууллагатай хамтын ажиллагааны харилцаа тогтоосон юм. Тус байгууллагыг сонгосноос хойш газар зүйн инженерийн судалгаа, техник эдийн засгийн үндэслэл, концептийн зураг төслүүдийг боловсруулж холбогдох мэргэжлийн байгууллагуудаар батлуулаад байна. Мөн энэ 4-р сард барилгын гэрээт гүйцэтгэгч EPC компанийг сонгох тендрийн 1-р үе шатыг нээсэн бөгөөд дэлхийн 27 компани оролцох сонирхлоо илэрхийллээ. Одоогоор бид тендрийн 2-р шат буюу барилга угсралтын EPC Plus F ерөнхий гүйцэтгэгчийг 2025 оны 12-р сард зарлах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Гүйцэтгэгчийг сонгосны дараа Дова инженерийн консорциум нь Улаанбаатар метроны барилга угсралтын бүхий л үйл ажиллагаанд төсөл хариуцсан нэгжтэй хамтран хяналт тавих үүрэг гүйцэтгэх болно. Мөн одоогийн төлөвлөгөөний дагуу 2031 он гэхэд барилгын ажлыг дуусгах зорилт тавьсан. Метроны үндсэн чиглэлийг аваад үзвэл Улаанбаатар метро нь хотын хамгийн өндөр ачаалалтай энх таймны өргөн чөлөөний дагуу Толгойтоос Амгалан хүртэл нийт 19.4 км урттай баригдахаар төлөвлөгдсөн. Нийт 15 өртөөний 14 нь газар доорх өртөө бол газрын түвшний нэг өртөө мөн метроны засвар үйлчилгээний депо барьж байгуулна. Энэхүү метроны шуум нь Улаанбаатар хотын 2040 оны хөгжлийн төлөвлөгөөний дагуу 14 дэд төгөөс 7-ог нь дайран өнгөрөх юм. Метроны тээвэрлэх хүчин чадал нь нэг цуваа нь автобуснаас 13 дахин олон зорчигч тээвэрлэх хүчин чадалтай. Энэ нь цагт ойролцоогоор 17200 зорчигч тээвэрлэх боломжтой гэсэн үг юм. Метро нь 6 вагонтой бөгөөд 19 бүрэлдэхүүнтэй нэг бүрэн чиглэлээр эхний өртөөнөөс эцсийн өртөө хүртэл явхад 31 минут 15 секунд зарцуулна. Метро нь хамгийн ихдээ 80 км цагийн хурдтай явна. 2040 он хүртэл өртөөнөөс 4 минут 30 секунд тутамд, харин 2040 оноос хойш 4 минут тутамд хөдлөнө. 2040 онд хүн амын өсөлттэй уялдуулан хүчин чадлаа нэмж цувааны тоог 21 болгох төлөвлөгөөтэй байна. Одоо барилгын ажлыг хэрхэн явуулах талаар тайлбарлая. Барилга угсралтын ажил. Метроны төслийн үндсэн бүтээн байгуулалтын ажлууд нь дараах чиглэлүүдийг хамрана. Метроны өртөөний барилга угсралтын ажил, түнэлийн ажил, сегмент үйлдвэрлэл ба суйрлуулалт, засвар үйлчилгээний баазын барилга байгууламж, цахилгаан хангамж, гал төмөр усны үерээс урьдчилан сэргийлэх системүүд. Барилгын эдгээр томоохон ажлуудыг зэрэгцүүлэн хэрэгжүүлэхийн зэрэгцээ зарим барилгын ажлыг үе шаттайгаар дараалан гүйцэтгэнэ. Одоо та бүхэндээ эдгээр ажлын талаар дэлгэрэнгүй танилцуулъя. Эхлээд метроны өртөөний барилга угсралтын явцыг тайлбарлая. Өртөөний байршлыг эзэлсний дараа мэдээллийн самбаруудыг байрлуулж хөдөлгөөнийг саадгүй болгохын тулд түр зам гаргана. Барилгын өмнөх үе шатанд газар доорх дэд бүтцийн шугамуудыг судалж шаардлагатай бол шилжүүлнэ. Дээрх ажлуудыг хийж дууссаны дараа дараах ажлууд хийгдэнэ. Нэгдүгээрт Суур ажлууд буюу өртөөний дөрвөн талд бетонын хан болон баг нь угсрах ажил хийгдэх ба энэ нь аюулгүй болон тогтвортой байдлыг хангах юм. Энэ хан нь гүний ухамлын үед хөрс ус нэвчхийг барьж тогтоон эргэн тойрны газрыг суултаас хамгаалдаг. Газрын доорх ажил тодорхой хэмжээнд хийгдсэний дараа тээврийн хэрэгсэл зорчих боломжийг бүрдүүлэхийн тулд түр хучилтын хавтан суйрлуулна. Газрын доорх ажил бүрэн дуусмагц энэ хавтанг буулгаж авна. Хоёрдугаарт газар шорооны ажил. Суур шилб суйрлуулах ажил дууссаны дараа төлөвлөсөн гүн хүртэл ухах ажил явагдана. Энэ үеэр хөрсний бэхэлгээ, ус зайлуулах болон ус тусгаарлах ажлууд зэрэгцэн хийгдэнэ. Үүний дараа нэгтрүүлэх ажлыг хийж дараагийн шатны арматур болон бетон цутгах ажлыг гүйцэтгэх нөхцөлийг бүрдүүлнэ. Гуравдугаарт бетон бүтцийн ажил хийгдэн доод хавтан бетоныг цутгасны дараа дотоод бүтцүүдийг угсарч дотоод засал өнгөлгөөний ажлыг хийж гүйцэтгэснээр газар доорх 3 давхар бүхий метроны өртөөний барилга угсралтын ажил дуусна. Түнэлийн ажил. Түнэл ухах ажил нь аюулгүй байдал болон үр ашиг талаасаа олон улсад нотлогдсон орчин үеийн дэвшилтэт тоног төхөөрөмж болох TBM буюу түнэл өрөмдөгч машиныг ашиглан хийгдэнэ. Одоо харагдаж буй дүрс бичлэг нь түнэл өрөмдөгч машиныг үйлдвэрлэх, талбайд тээвэрлэх, угсрах, мөн ажилуулах үйл явцыг харуулж байна. Энэхүү аврах том төхөөрөмж нь газрын гадаргаас 20-30 метрийн гүнд түнэл ухаж, газрын гадаргууд чичрэлт, доргилт, дуу чимээний бохирдол огт учруулдаггүй тул томоохон хотуудын өдөр тутмын амьдралд огтхон ч саад учруулахгүй ажлыг гүйцэтгэдэг. Мөн автоматжуулалт болон алсаас удирдах системтэй тул цөөн хүний нөөцөөр үр ашигтай ажиллаж зардлыг хэмнэх боломжтой. Дараагийн хэсэгт бид хонгил ухах TBM-ийн ажлуудтай зэрэгцэн хийгддэг сегментийн ажлуудыг авч үзье. Сегмент нь ухагдсан хонглын хөрс болон усны даралтыг тэсвэрлэж бүтцийн тогтвортой байдлыг ханган нурхаас сэргийлэх чухал үүрэгтэй. 6-аас 7 сегмент нь нэг цагиргийг бүрдүүлэх бөгөөд эдгээр цагиргуудыг холбосноор бат бөх тасралтгүй хонглын ханын бүтэц бий болдог. Одоо бид сегментийг хэрхэн үйлдвэрлэж, тээвэрлэж, угсарч буй үйл явцтай танилцъя. Эхлээд хэвэнд арматурын төмөр байрлуулсны дараа өндөр бат бэхтэй бетоныг цутгана. Уураар хатаасны дараа сегментүүд бүрэн бат бэх чанар авч хивнээс анхааралтай гарган чанарын хатуу хяналтоор хадгална. Сегментүүд нь маш өндөр даралтыг тэсвэрлэхээс гадна 100 гаруй жилийн эдлгээтэй байх ёстой. Иймээс тэдгээрийг энгийн бетоноос дор хаяж 2 дахин өндөр шахалтын бат бэхтэйгээр үйлдвэрлэдэг бөгөөд энэ чанарыг баталгаажуулахын тулд үйлдвэрлэлийн явцад өдөр бүр мөн ихэвчлэн бетоны хэмжээ 150 м кубээс хэтрэх бүр шахалтын бат бэхийн туршилт хийгддэг. Ийхүү бэлэн болсон сегментүүд барилгын талбайд хүргэгдэж нэг бүрчлэн өргөгдөн угсрагдана. Эдгээрийг холбон угсрах мөчид хонглын гүндэх бат бөх тасралтгүй цагираг хан нэгэн чиг дээр бүрэлдэн бий болдог. Дараа нь метроны системийн хамгийн чухал дэд бүтцүүдийн нэг бол засвар үйлчилгээний цех буюу депо юм. Энэхүү депод нийт 15 шугам суйрлуулагдах бөгөөд дараах бүх төрлийн техникийн үйлчилгээ, засварын ажиллагаа хийх нэгдсэн цогц байгууламж болно. Үүнд хөдлөх бүрэлдэхүүн хадгалах, хөдлөх бүрэлдэхүүн угаах, өдөр тутмын үзлэг шалгалт, томоохон засвар үйлчилгээ, дугуй явах хэсгийн оншилгоо засваруудын хэсгүүдтэй байна. 24 цагийн турш тасралтгүй ажиллах тус депо нь Улаанбаатар хотын амгалан орчинд барихаар төлөвлөж байна. Одоо цахилгаан хангамжийн байгууламжуудыг авч үзье. Метроны галт тэрэг болон буудлуудыг найдвартай, тогтвортой захилгаанаар хангахын тулд нийт 6 дэд станц суйрлуулах бөгөөд үүнийг та дэлгэцээр харж байна. Цахилгаан дамжуулах үндэсний сүлжээнээс метроны шугамын 2 үзүүрт байрлах терминалын дэд станцуудад 29 мегаватт хувьсах гүйдлийн хүчийг нийлүүлж улмаар 4 завсрын дэд станцтай болно. Метроны 29 мегаваттын цахилгаан эрчим хүчний хэрэглээ нь 2040 онд тооцоолсон Улаанбаатар хотын нийт эрчим хүчний хэрэглээний 1%-аас ч бага байна. Иймээс энэхүү хэрэглээ нь хотын нийт цахилгаан хангамжийн хүчин чадалд ямар нэгэн нөлөө үзүүлэхгүй юм. Дэд станцуудад нийлүүлэх эрчим хүчийг тогтмол гүйдлийн 1500 вольтод шилжүүлж ажиллаж буй галт тэргэнд хүргэнэ. Хэрв нэг их усрын тэжээл тасарвал хоёр дахь их усрээс тэжээгдэнэ. Маш онцгой нөхцөлд хоёр эх үүсвэр доголдвол нөөц генератор ашиглана. Хэрв хоёр эх үүсвэр зэрэг тасарсан тохиолдолд нөөц цахилгааны эх үүсвэр ажиллаж, цахилгаан шот болон гэрэлтүүлэг галын тохиолын системийг найдвартай ажиллагааг хангана. Улаанбаатар метро нь гал төмөр болон бусад гамшийн үед өндөр түвшинд бэлэн байдлыг хангахгүй төлөвлөсөн ба галын хамгаалтын систем нь Америкийн нэгдсэн улсын үндэсний галын аюулаас хамгаалах холбооны стандартыг бүрэн хангахаар төлөвлөсөн. Метроны өртөөнд гамшигт хариу үйлдэл үзүүлэх дараах системийг нэвтрүүлнэ. Гал унтраах систем, утаа зайлуулах төхөөрөмж, аваарын гэрэлтүүлэг, яаралтай холбооны төхөөрөмжүүд. Эдгээр нь ямар ч эрсдэлтэй нөхцөлд зорчигчдыг хурдан бөгөөд аюулгүйгээр нүүлгэн шилжүүлэх боломжийг бүрдүүлнэ. Улаанбаатар метронд олон шатлалтай хаалт болон хариу арга хэмжээнд суурилсан урьдчилан сэргийлэх иж бүрэн үерийн хамгаалтын системийг нэвтрүүлнэ. Үүнд ус нэвтрүүлэхгүй хаалга ба усны хаалт, ус зайлуулах насаас ба борооны ус хадгалах байгууламж, агааржуулалтын хоолой, гарц орцны бүтэц болон байрлал, хоёр догч эрчим хүчний хангамж, шилэн хаалга буюу зорчигчдыг унахаас сэргийлж аюулгүй байдлыг хангах мөн үерийн хамгаалтын байгууламж зэрэг бүрэн системийг хэрэгжүүлснээр Улаанбаатар метро нь байгалийн гамшигаас хамгаалагдсан иргэдэд найдвартай тээврийн үйлчилгээг тасралтгүй хүргэх үндсэн суурийг тавьж байгаа юм. Улаанбаатар метро нь жолоочгүй бүрэн автомат удирдлагатай галт тэрэгний системийг нэвтрүүлж ухаалаг, аюулгүй, тогтвортой ирээдүйг бүтээхээр зорж байна. Галт тэрэгний хөдөлгөөнийг LTE суурилсан CBTC технологийн үндсэн дээр удирдах төв удирдлагын өрөөнөөс хоногийн 24 цаг, жилийн 365 хоногийн турш хянана. Энэхүү системийн гол давуу талууд нь үйл ажиллагааны үр ашигыг нэмэгдүүлэх, зардлыг бууруулах, хүний алдаанаас үүдэлтэй ослыг багасгах, онцгой байдлын хариу үйлдэлийг түргэн гүйцэтгэх, үйлчилгээний найдвартай байдлыг сайжруулах зэрэг болно. Тэгвэл хүн жолоодохгүй автомат юм бол гэмтийн эвдрэл гэмтэл гарвал яах вэ? Үүнд санаа зовох хэрэггүй бөгөөд үүнийг ч бас технологийн тусламжтай шийдэх болно. Хиймэл оюун ухаан дээр суурилсан ухаалаг төв хяналтын систем нь гэмтлийн шинж тэмдгийг илрүүлнэ. Ажиллаж буй галт тэрэгний байрлал, зай, хурдсгал ба удаашрлын тохируулга, эрчим хүч хүлээн авах, түгээх, цахилгаан гүйдэл болон хувиргагчийг алсаас удирдах. CCTV хяналт, давцан болон хонглын агааржуулалтын удирдлага, давцангийн хаалга онгойлгох, хаах тохируулга, гал илрүүлэх болон гал унтраах төхөөрөмжүүдийн хяналт. Дээрх бүх чухал тоног төхөөрөмжийн хэвийн ажиллагааг тасралтгүй хянаж, асуудал үүсгэхээс өмнө сэрэмжлүүлнэ. Үүгээрч тогтохгүй байгалийн үзэгдэл, багахан чичиргээ, нарийн дуу чимээ, температурын маш бага өөрчлөлт зэргийг бүгдийг нь мэдээлнэ. Ухаалаг хотын төмөр замын систем зайлшгүй шаардлагатай өөр нэг технологи бол эрчим хүч хэмнэх систем юм. Олон хүмүүс галт тэрэг зогсох бүрт эрчим хүчээ дэмий үрдэг гэж үздэг бол Улаанбаатар метро нь галт тэрэгний хурцаарах, зогсох үед нөхөн сэргээгдэх торомзоор дамжуулан эрчим хүчийг сэргээж дахин ашиглах зорилготой юм. Эрчим хүч хэмнэх технологиг ашигласнаар Улаанбаатар метро ердийн тээврийн хэрэгсэл биш болоо зогсохгүй тогтвортой хот, байгальтай зэрэгцэн орших, ирээдүйн төлөөх эрчим хүч хэмнэх жишг систем болох юм. Метро нь хүн бүрт хүртээмжтэй байх зарчимд тулгуурлан жирэмсэн болон бага насны хүүхэдтэй иргэд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, ахмад настан, харааны бэрхшээлтэй зорчигчид аюулгүй чөлөөтэй зорчих боломжийг хангахын тулд универсал дизайныг төлөвлөлтөд тусгасан. Үндсэн хүртээмжийн байгууламжууд харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан замын удирдагч барзгар блок мөн Брайль буюу товгор тэмдэглэгээ. Автомат дуу хоолойн зааварчилгаа, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан лифт, тэрэгцэр нэвтрэх боломжтой автомат хаалга. Хөндлөн налуу зам, өргөн коридор, лифт, урсдаг шат зэрэг нь зөвхөн тав дахь бус хөдөлгөөний бэрхшээлтэй иргэдэд бие даах боломжийг олгоно. Мөн нэраа хуурайлах өрөө, ухаалаг ачаа хадгалах шүүгээ, тав тухтай дэлгүүр, үйлчилгээний төвүүд, мэдээлэл ба тусламжийн үйлчилгээ зэргийг мөн ч цогцоор нь бий болгоно. Хэдийгээр систем маш ухаалаг боловч бүх техникийн төвд хүн байдаг. Хүний оролцоогүйгээр ажилладаг гэдэг нь хүн хэрэггүй гэсэн үг биш бөгөөд харин ч энэхүү ухаалаг системийг ажилуулах, засварлах, хөгжүүлэх мэргэжлийн боловсон хүчин маш чухал юм. Үүний тулд Нийслэлийн засаг даргын тамгын газар, Монгол Улсын шинжлэх ухаан технологийн их сургууль, Бүгд найрамдах Солонгос улсын Хаалаа их сургуультай хамтран хотын төмөр замын салбарын боловсон хүчин бэлтгэх олон улсын хамтын ажиллагааны боловсролын хөтөлбөрийг идэвхтэй хэрэгжүүлж байна. Энэхүү хөтөлбөр нь дараах байдлаар явагдана. 1 болон 2 дугаар курстэй Монгол Улсын шинжлэх ухаан технологийн их сургуульд үндсэн болон практик сургалт. 3 болон 4 дугаар курстэй Солонгос улсын Хаалаа их сургуульд гүнзгийрүүлсэн болон ажлын байран дээр төвлөрсөн сургалтыг үе шаттайгаар явагдах юм. Сургалт нь дараах хотын төмөр замын голлох чиглэлүүдийг хамарна. Ажиллагаа ба удирдлагын систем, галт тэрэг болон механик тодог төхөөрөмж, метро барилгын инженерчлэл, цахилгаан эрчим хүчний хангамж ба тохиоллын систем. Үүнээс гадна онлын судалгаа болон сургалтыг удирдан манлайлах мастер, докторийн зэрэгтэй мэргэжилтэн болон их сургуулийн багш бэлтгэх хөтөлбөрч мөн хамт хэрэгжиж метроны салбарын урт хугацааны дотоод чадварыг бий болгож бэхжүүлнэ. Өнгөрсөн 3 дугаар сараас 8 дугаар сарын хооронд Монгол Улсын шинжлэх ухаан технологийн их сургуулийн багш нар Бүгд найрамдах Солонгос улсын Хаалаа их сургууль туршлага судлаад ирсэн. Ингэснээр Монгол Улсын эдийн засгийн өсөлт Улаанбаатар метроны 2 болон 3 дугаар шугамын бүтээн байгуулалттай уялдаж ирээдүйн хөгжилд таны идэвхтэй оролцоо, дэмжлэг, онцгой ач холбогдолтой байх болно. Одоо метро нийгэм байгаль орчин болон эдийн засагт үзүүлэх нөлөөллийн талаар тайлбарлая. Улаанбаатар метро нь хотын эдийн засаг нийгмийн бүтцийг өөрчлөх хүн төвтэй хотын эхлэл юм. Эдгээр нөлөөллийн дундаас хамгийн түрүүнд хамгийн мэдэгдэхүйц өөрчлөлт нь иргэдийн зорчих зуршил буюу хүмүүс ямар тээврийн хэрэгсэл сонгож, хэр олон давтамжтай, ямар чиглэл зорчих хандлага өөрчлөгдөх явдал юм. Төлөвлөгөөний дагуу өдөр бүрийн дундаж зорчигчдын тоо 2030 онд 464,649, 2040 он гэхэд 559,132 хүрнэ гэж тооцоолж байна. Энэ нь хотын нийт хүн амын ойролцоогоор 26-аас 28%-ийг эзэлж газрын гадаргаас газрын доорх тээврийн хэрэгсэл рүү зорчих хэм маяг шилжиж буйг илтгэнэ. Энэ тоо нь автозамын ачаалал метро руу шилжиж, иргэд ачаалттай нийтийн тээврээс хүртээмжтэй хүн төв тээврийг сонгож байгаагийн илрэл. Улаанбаатар хотын метро бүрэн ашиглалтанд орсноор одоогоор хотын гол тэнхлэг болох Энх тайвны өргөн чөлөөний автомашины дундаж хурд 12.24 км/цаг хүртэл буюу одоогоос 2 дахин нэмэгдэнэ. Толгойтоос Амгалан хүртэл 143 минут туулах зайг 31 минут 15 секунд зарцуулах болно. Энэ өөрчлөлт зөвхөн хугацааны хэмнэлт бус жилийн 632.5 сая Америк долларын эдийн засгийн үр өгөөж бий болно. Үүнд тээврийн зардал 347.6 сая Америк доллараар буурч зорчих хугацаа багасснаар хөдөлмөрийн бүтээмж нэмэгдэж жилд ойролцоогоор 281.6 сая Америк доллар нэмэгдэх зэрэг орно. Өмнө нь бид энэ боломжийг зам дээр түгжирч алддаг байсан бол илүү цагаа хэмнэж, зардлаа бууруулж, бүтээмжээ өсгөснөөр метро энгийн тээврийн хэрэгсэл биш, харин хотын хөдөлгөгч хүч болохыг мэдрэх болно. Улаанбаатар метро нь зөвхөн тээврийн асуудлыг шийдэх бус хотын амьсгалыг сэргээх шинэ уушиг гэж хэлж болох юм. Жил бүр 213,600 тонн нүүрс төрөгчийн давхар эсэл буурна. 400 тонн азотын эсэл ялгаралт багасна. Автомашинд хэд хамааралтай байсан өнөөгийн нөхцлөөс цэвэр тогтвортой хотын ирээдүй рүү шилжиж буй гэсэн үг юм. Улаанбаатар метро нь хотын эдийн засгийг хөдөлгөх шинэ хөдөлгүүр юм. Өртөөнүүдийн эргэн тойронд 800 метрийн радиуст 1940 га талбайд үл хөдлөх хөрөнгийн хөгжил, хотын шинэчлэл өрнө. Үүний үр дүнд 2040 он гэхэд 150-аас 200 жижиг дунд бизнес, 150 мянган гаруй шинэ ажлын байр бий болно. 2040 он гэхэд түрээс хувь хүний орлогын албан татвар болон үл хөдлөх хөрөнгийн албан татвар, аж ахуйн нэгжийн орлогын албан татвар нэмэгдэж улсын төсөвт ойролцоогоор 302.7 сая Америк долларын нэмэлт орлого орно. Метроны нөлөө нь зөвхөн түгжрэлт бууруулахаар хязгаарлагдахгүй. Түгжрэлт багаснаар стресс, эрүүл мэндийн эрсдэл буурч, хэмнэсэн цаг нь хувь хүний хөгжилд зарцуулагдан амьдралын чанар сайжирна. Ажлын байр нэмэгдэх нь гэмт хэргийг бууруулж, хотын захаас төв рүү хурдан хүрэх боломж бүрдснээр боловсрол, хөдөлмөрийн боломж тэлж, нийгмийн тэгш бус байдал багасна. Мөн хотын үн цэн өсөж, хөрөнгө оруулалт, аялал жуулчлал нэмэгдснээр метро ирээдүйн хотын хөгжлийн шинэ хөдөлгөгч хүч болно. Улаанбаатарын өглөө бүр амар тайван хэмээх үгээр эхэлж, орой бүр аз жаргал хэмээх үгээр төгсдөг. Бид тухтай, хүртээмжтэй, хүн төвтэй метрогоор үйлчлүүлдэг. Башаа санаа зовлтгүй би очиж гин 8:17 метроноос бом. Удахгүй уулзсан дээ. Хоёр буудлын дараа би буулаа. Харин би метрон суучлаа. Яг халуун хоолнд явчихсан дээ тий. Эй, төрсөн газар эцтэй. 1 минутын дараа метроноос буулаа. Таны захиалгыг аваад одоо 4 минутын дараа очлоо. Очиж залгая. Хүн төвтэй хотын эхлэл Улаанбаатар метро.